Аливалтай тэмцэх газар бол соён гэгээрүүлэх, урьдчилан сэргийлэх, мөрдөн шалгах ийм хоёр эрхтэй байгууллага. За, та бол яг одоо энэ мөрдөн шалгах энэ үйл ажиллагаа хариуцсан дэд даргаар томилогдож байгаа юм байна. Тэгээ энэтэй холбоотой асуудлууд бол маш их гарч байна. За, одоо үндсэндээ улсын хурлын гишүүд бас сая нэлээн хэллээ. Сая дөнгөж саяхан худалдаа аж үйлдвэрийн танхимаас энэ жил бүхэн авдаг судалгаагаар, хүнд суртлын индекс гэсэн судалгаагаар одоо энэ хууль хяналтын байгууллага, тэр тусмаа энэ авлигатай тэмцэх газрын одоо шалгадаг, хянадаг, мөрддөг энэ дарамт одоо хэрээс сэтэрлээ гэсэн манай бизнес эрхлэгчид ингэж хариулсан байна л да. Энэ бол яг бодитой ийм асуудал юм байж байгаа. Тэгээ одоо дөнгөж өчигдөрхөн бид нар бас энэ барилгачдын холбоо гэж байдаг. Энэ барилгачдын холбооныхонтой уулзахад барилгачдын холбооных нэг ийм мэдээлэл өгч байна л да. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд зөвхөн барилгын салбарын, би хариуцлагатай тоо хэлэх гээд байна л да. Барилгын салбарын компаниудаас гээд 120 гаруй компаниудын захирлуудыг барьж шалгасан байна. Зөвхөн барилгын салбар шүү дээ. 120 гаруй компаниуд. Энэ бол би бага тоо биш гэж бодож байгаа. Тэгэхээр үндсэндээ бол энэ бизнесийн байгаа төрийн дарамтын хамгийн том хэлбэр бол энэ барьж одоо үндэслэлгүйгээр барьдаг, хорьдог, шалгадаг нэг энэ явдал бол үнэхээр хэрээс сэтэрсэн ийм нөхцөл байдал үүсч байгаа. Тэгээ одоо уг нь бол хуулиараа 6 сарын хугацаанд шалгах ёстой байдаг. А гэтэл цагдаа нь дуудаад 6 сар шалгачаад яг 6 сарынхаа хугацаа дуусахын өмнө авлигатай тэмцэх газар руугаа шилжүүлждэг. Ингээ авлигатай тэмцэх газар очиод дахиж 6 сар шалгагдаад буцаад авлигатай тэмцэх газрын 6 сарын хугацаа дуусахаас өмнө нөгөөх нь цагдаа руугаа шилжүүлээд ингээ 20 сар одоо ямар ч гэм хоргүйгээр суучихсан, шалгагдсан ийм хүн биш үү. Сая Нямдорж гишүүн хэллээ. Шалгаж байгаа хугацаанд асуудаггүй, байцаадаггүй. Нэг хоёрхан удаа байцаасан. Ийм тохиолдол бол үнэхээр их гарч байна. Амьдрал дээр үнэхээр их гарч байгаа. Тэгэхээр өнөөдөр Монгол улсад ер нь одоо гүйцэтгэх ажиллагаа явуулдаг 6 байгууллага байна гэж. Авлигатай тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, хилийн тагнуул, шүүхийн шийдвэр гүйцэтгэх, цэргийн тагнуул гэдэг. Ийм жижигхэн улсад, ийм жижиг эдийн засагтай энэ улсад ийм 6 одоо байгууллага яг гүйцэтгэх үйл ажиллагаа хийгээд ингэ явж байдаг бол энэ бол үнэхээр их харамсалтай. Тэр тусмаа өнөөдөр энэ баялаг бүтээгчид чинь бол одоо яаж нэг энэ бизнесээ хаалгыг хаачихгүй юмсан, яаж нэг энэ ажлынхаа орон тоог цомогдохгүй юмсан гэсэн ийм эдийн засгийн хямралтай үед бол яг энэ шалгадаг, хянадаг энэ байгууллагуудын дарамт бас үнэхээр хэрээс сэтэрсэн ийм нөхцөл байдал байж байгаа. Тэгээ ганцхан энэ шалгаж байгаа, шалгаж байгаа, байцаагч байгаа энэ баялаг бүтээгчид бол ганцхан хувь хүнийхээ нэр хүндээр одоо хохироод үлдэхгүй байгаа юм л да. Эрүүл мэндээр хохирж байгаа. Хамгийн гол нь бизнесийн нэр хүнд нь унадаг. Тэгээ бизнесээр хохирчдаг ийм явдал байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол зайлшгүй одоо анхаарлаа хандуулж энэ авлигатай тэмцэх газар дээр бүр нэг тийм зарчмын шинэ өөрчлөлт хийх, энэ хянадаг шалгадаг гэхээсээ илүү соён гэгээрүүлэх, урьдчилан сэргийлэх энэ ажил руугаа илүү их анхаарлаа хандуулж ажиллаарай гэж хэлэхийг хүсэж байна. За, баярлалаа.